Авьяаслаг багчууд нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болсон байна. Нэвтрүүлэгт маань хоёр хөөрхөн зочин маань ирсэн байна. Сайн уу? За, танилцсан найзуудаа хэн гэдэг вүлээ? Намайг инх хүчил гэдэг. Хэдэн настай? 7. 7 настай. Тэгэхээр сургуулийн сурагч юм байна, тийм ээ? Хоёрын гэ. Хоёрдугаар анги. За, сургууль сураад 2 жил болсон байж дээ. Сургууль сурах гоё юу? Гоё. Юу нь гоё юм найзаа? Зөндөө олон шинэ зүйл сурч мэдэх нь гоё юм уу? Манай дараагийн найз хэн гэдэг вүлээ? Итэл. Итгэл. Хэдэн настай? 4. 4 настай. За, манай Итгэл маань цэцэрлэгт явдаг юм уу? Цэцэрлэгт явах гоё юу? За, юу нь гоё юм найзаа? Зөндөө олон найзуудтайгаа тоглодог уу? Найзуудтайгаа яаж тоглодгийг? Би консол аваад тоглодог. Аа, тийм үү. За, цэцэрлэг дээр өөр юу хийх дуртай вэ? Хичээл. Хичээлээ хийх үү? Зураг зураад л уу? Ямар мундаг юм бэ? За, манай найзууд авьяасаа сайн бэлдсэн үү? Манай итгэл юу юу үзүүлэх гэлээ? Яваад. Дуу дуулах уу? Шүлэг унших уу? За, манай их учрал. Шүлэг онсго. Шүлэг онсго юм уу, тийм ээ? Шүлэг онсго. Авьяасаа хэр удаан бэлдсэн бэ? Хэд хоног бэлдэв? 4. 4 хоног уу? За. За, тэгвэл инх учрал найзынхаа авьяасыг түрүүлээд үзье тийм үү? За. За, манай найз тайзан дээр гараарай. Амжилт хүсье. Цагаан сар, цагаан сарны шинийн нэгний өглөө цагаан шанаад тооноор нар тусгын алдад томчууд ахчууд өвөөгийн цугларна. Гэр дүүрэн хүмүүс гар зурлан залглаа. Ачаад байсан чинь Ачаад байсан чинь аав ах бэргэн эгчтэй золгосонгүй, аав ээж хоёр хоорондоо золгосонгүй, эхнэр нөхөр хоёр хоорондоо золгодгүй ардын сайхан явсыг би мэдэж авлаа. Айл гэр болж тоглохдоо би альмайтайгаа золохгүй. Баяр хүргэе. Ямар мундаг юм бэ? За, одоо өөр ямар аяас байгаа лээ? Онсго. За, хоёлаа хамтдаа онцгой тааш заяа. Таалгаарай. Хон хон дуутай хонлоо дээрээ тэгээд тэр юу вэ? Юу вэ найзаа? Чи мэдгүй. За, эхлээрэй. Энэ амтын юм шиг байна. Амтаа. Мөн үү? Хөв өв гэж дуурдаг ямар амтан байдаг вүлээ? Маа итгэлээ. Хөв өв гэж дуурдаг ямар амтан байдаг вүлээ? Чи мэдгүй. Таахгүй нү? За, би тэгвэл хэлчихв. Нохоо мөн үү? Мөн. За, өөр амсаа байгаа юу? Харамч байгаа хажууд амтай тэр юу вэ? Юу юм болоо? Би яста анх удаа сонсож байна. Найзаа, чи мэдэж гин үү? Жаахан нүхүүлээд өгөөч. Ном онгойлгодог. Юм онгойлгодог аа. Хаач. Үгүй. Юу яаж болох вэ? Итгэлээ. Чамд хариулт байна уу? Бодож гин үү? Хойлоо буугаад өгчихөө. За, чи бодцоход хариултаа хэлчих заа юу назаа. Тэглээ. Чамд хариулт байна уу? Бодоод олохгүй юм шиг байна уу? Би л бууж өглөө. Чоож. Аа, цааж гэж штэ итгэлээ. Өөр анцаа байгаа юу? Бүсэн дээр мөнгө хаях тэр юу вэ? Манай найз мэдгүй. Ингээд тэнгэрт байдаг. Орой болохоор гардаг юу илээ? Тэнгэрт байдаг мөн үү найзаа? Аа. Мөсөн дээр мөнгөн аяг. Сар. Мөн. За, өөр асуух байгаа юу? Авдарантай алтан аяг тэр юу вэ? Сарны нөгөөх нь юу илээ итгэлээ? Өглөө болохоор тэнгэрт манддаг. Шар өнгөтэй. Чи мэдгүй үү? Өө, итгэлээ. Сарны нөгөөтгийг нь юу гэж хэлдэг вүлээ? Би тэгвэл хариултаа хэллээ шүү найзаа. Нар мөн үү? Зөв. Би ганцаараа таасаар аваад дуусгалаа штэ. За өөр асуух байгаа юу? Уулын горой хоёр могой уйлдан тэр юу вэ? Би хэлчихүү. Чамд хариулт байна уу? Ингээ хамарнаас гойждаг юу илээ? Хамарнаас юу гойждгийг итгэлээ? Ханиад үрэхээр юу гойжод идэг вүлээ? Хамарнаас гойждаг мөн тийм ээ? Инх учирлаа. Юу вэ? Нус? Зөв. За, өөр асуугаа юу? Байхгүй. Манай найз маань аюул үзүүлээд болсон уу? Болцсон. За, найздаа баяр хүргэе. Баярлалаа. За, одоо тэгвэл итгэл найзынхаа авьяасыг үзэх үү? Тэгээ. Итгэлээ авьяасаа үзүүлэхэд бэлэн үү? За, тэгвэл тайзан дээр гараад авьяасаа үзүүлээрэй. Амжилт хүсье. Аз жаргалын амт Ice Mark. За, дуу дуулах уу? Шүлэг. Аа, за, шүлгээ уншаарай. Туллайдал хандаги хатын танд хашаалдал хаман дөрөдөнд хан атаа анган дэв хоралт хан атаа Болцсон уу? Дуусаагүй байна уу? За. Мартсан юм уу найзаа? Өөр ямар аюус үзүүлэх вүлээ? дуу За, дуугаа дуулаарай. Ой, чанга дуулах шүү. За, юу итгэлээ? Амжилт хүсье. Ямар нэртэй дуу юм бол? түүдийн дон дуула дондан дуула жордид тэ ятит хажия ичихэн Дууссан уу? Баяр хүргэе. За, өөр ямар авьяас байгаа вэ найзаа? баг Байхгүй юу? За, наашаа суугаарай. Найздаа баяр хүргэе. Баярлалаа. За, манай найзууд ер нь чөлөө цагаараа юу хийх дуртай вэ? Нэг учрал юу хийдэг вэ? Гэрийнхэндээ тусалдаг уу? За, яаж тусалж юм? Би Тоглоом би ор хургаахын хураахад тусалдаг. Мм, ёстой мундаг. Өөр. Тоглоомоо хураагаад хичээлээ хийдэг үү? Аха. Ямар мундаг юм бэ? За, манай их учрал гэртээ хийн энтэйгээ амьдэрдэг. Аав ээж ах эгч. Ах эгч хоёр заримдаа ирдэг. Оо, тийм үү? Яагаад заримдаа ирдэг? Ажилтай. Ажилтай болохоор уу? Аа, за. За, тэгвэл камер руугаа харцгаад гоё гэр бүлийнхэндээ гоё мэдлэгээ төвшүүлье тийм үү? За За, хайртай шүү ээжээ. аав ээжтэй хайртай шүү. Аав ээжтэй хайртай шүү. Сайн сайхан бүхнийг хүслэе. За, баярлалаа. За, манай итгэл гэртээ хийн энтэйгээ амьдэрдэг юм бэ? Ээж аав анэ. Оо, аав ээж анатайгаа юу? Анаа нь хэдэн настай юм? Чи насыг мэдгүй үү? За. Оо, бас 5 настай юм уу? Аа, чамаас нэг насаар их юм байна, тийм ээ? Зөв үү? За, гэр бүлийнхэндээ хандаж юу гэж хэлмээр байна итгэлээ? Аав ээжтэй хайртай юу? За, тэгвэл аав ээж анадаа хайртай шүү гэж хэлэх үү? За, хэлээрэй. Хоёр анэ хайртай шүү. За. Авьяаслаг хөөрхөн найзуудтайгаа хамт тэгвэл одоо хэнийг дуудах вүлээ? Бамбар. Бамбарыг дуудана штэ, тийм ээ? Гурлаа. 1 2 3 гэж гад бамбраа гэж зэрэг дуудана шүү. За юу? За. За, 1 2 3. Бамбраа! Бамбраа! Сайн уу, бамбраа? За, манай найзууд одоо бамбар дээрээ очиод гоё асуултанд хариулаад зөндөө бэлэг хочшоод ирээрэй заа юу? Найз минь энд хүлээж ий. Тайз руу гараарай найзуудаа. Европ стандарт сахарын нэмэлтгүй Кубус брэнд. За, сайн уу найзуудаа? Сайн. Одоо энэ хүрдэн дээр дараад асуултанд хариулаад гоё бэлэг очиж шүү заа юу? За. За. Тэглээ найзаа, бэлэн үү? За, энэ дээр дараарай найзаа. Дахиад дараарай. Хөө, кубус очлоо штэ найзаа. За, манай найз эндээс кубус аваарай. За, тандал дээр очиж суугаарай найзаа. За, манай эг учрал найз. Одоо энэ дээр кнопон дээрээ дараад асуулт харуул асуултанд хариулна шүү за. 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 Оо, бамбар. Чи бамбар дуртай юу найзаа? Дуртай. За, манай найз тэр хөргөчнөөс очиод бамбараа аваарай заа юу? За. За. Авьяаслаг үүрэг найзуудтай баярлалаа, баяртай. За, бамбартайгаа уулзаад гоё юмсан уу? Гоё юмсан. Авьяасаа үзүүлсэн мундаг найзуудтай одоо бэлэг өгнө. За. Манай найзууд кубусыг ууж ирсэн үү? Ууж байгаа. Ууж байгаагүй юу? Одоо тэгвэл ууж үзээрэй заа юу? За. Зөндөө гоё амттай шүү. Европын номер 1 брэнд Кубус. Наа за. Баярлаа. Тэрэ. За найзуудаа бэлгээ хажуудаа тавьчих. За. Та гурав бамар зармиг идчихсэн үү та хоёр? Идчихсэн. Гоё амттай тийм ээ? 30 жилийн төвхтэй бамбар брэнд. Авьяасаа мундаг үзүүлсэн болохоор нь бэлэг өгж байгаа шүү заа юу? За. Баярлаа. За. Та хоёр малын молыг мэдэх үү? Мэдэн. Юу юу гэдэг вүлээ? А, сэц, биеийн тос. Оо, тийш дээ тийм ээ? Аха. Малын молоо гарын хөөсөн сав хүүхдийн шүдний авааг бэлгэлж байгаа шүү заа юу? За. Шүдээ сайн угаагаараа итгэлээ за. За манай за. Баярлаа. За, манай нэвтрүүлэгт орох таалагдсан уу? Таалагдсан. Юу нь гоё юм? Авьяасаа үзүүлэх. Авьяасаа үзүүлэх нь гоё юмсан уу? За, нэвтрүүлгийн маань сонгож оролцсон авьяаслаг найзуудаа маш их баярлалаа. За. Аавдаа ачлалтай, ээжтэй инрэлтэй, эрдэм нөнтэй сайн хүмүүс алаарай заа юу? За. Нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.